Химийн лабораторийн агуулгыг та бүхэнд танилцуулъя. Материалын суурилаг ба хүчиллэгийг таних, металл ба металл бишийг ангилах, металлын халах урвал, хүчиллэг болон суурилаг чанарыг pH-ийн үндсэн дээр тайлбарлах, химийн энергийг тайлбарлах, давс гарган авах арга, урвалын хурдад концентрац, бодисын хэмжээ, температур, катализаторын нөлөө, түлшний шаталтаар дулааны энерги үүсдэгийг тайлбарлах, физикийн шинж чанарт үндэслэн химийн элемент, химийн нэгдэл, холимогийг ялгах, химийн урвалыг таних аргууд, оксидыг ангилах зэрэг сэдвүүдээр видео болон гарын авлагууд бэлтгэгдэж, мөн асуулт даалгаврууд боловсруулагдсан болно.